дөрөнгө гарснаас хойш сар гарынгийн дараа ингээд 15 тав гарлаа. Яг нь 05 тав тав том автад гэж яг ойлгож болно. Ер нь бол яг нэг аюулгүй байдлын үүднээс нэг коднууд ер нь орж ирсэн гэсэн үг. За тэгээд миний энэ барьж байгаа утсан дээр яг 570 мегабайт бол тарж байна. Гар утснаас хамаарад ямар үйлдлийн системээс апдейт хийсэн хамаарад яг хүн болгон дээр ер нь бол апдейт нэмж өөр харагданаа. За тэгээд хэдүүлээ яг юу өөрлсөн байна харцгаая. За миний хувьд яг санагц хамгийн чухлыг та нарт хэл төрүүлээ хэлж байна. Подкастн дээр нэг өөрчлөлт гарсан байсан. За, ер нь бол янз бүрийн подкаст сонсдог тэнгуүдийг заримдаа ингээд автоматар ингээд ер нь бол шууд татагдчихдаг. Тэр татагдсан одоо подкастны тоондоо хязгаарыг нь одоо өгч одоо болдог болсон байлээ. Та нар settings рүүгээ ороод подкаст зэгтэр нь очоод одоо нэг одоо хэсэг гарч ирсэн байлээ. Автомат ингээд татдаг гэдэг хэсэг дээр ингээд та нар ингээд лимит хязгаарыг нь зааж бол өгч болно. Би бол тэрийг нумтраацсан. За, Одоо шинэ хүнээс сонсохдоо хамгийн сүүлийнхийг нь л татъя. Эсвэл яг сүүлийн 2 эпизод 2-д одоо дугаарыг нь сонсъё. Эсвэл одоо сүүлийн 30-ныхын гээд одоо айгүй нарийн тохиргоотой ийм их одоо тохироо гарч ирсэн байна. За тэгээд ер нь бол энэ яг ер нь юунаас сэргийлж байгаа вэ гэхээр гар утсан дээр нь одоо өөрийн чинь мэдлэгүүгээр ер нь бол багтаамжийг эзлэх одоо боломжтой учраас одоо ингэ хязгаарлалт тохиолдсон байна. За тэгээд ямар ч үйлсэн багтаамжтай хүмүүс бол яг нэг тоохгүйж магадгүй багтаамж багтаа хүмүүсийн хувьд бол одоо энийг нь оф гэдээ ер нь сонгоцсон зөв баха. За дараагийн яг чухал өөрчлөлт нь бол энэ мессежтэй холбоотой байсан. За ер нь бол хамгийн их ер нь бол Америкт бол яг энэ бол байсан байлээ. Тэгээд энэ 15 тав дээр юу вэ гэхээр өөр том том орнууд руу ер нь бол яг тэр одоо шин зүйл нэмэгдсэн юм байна. Ерөнхийдөө бол ямар ч үйлчилгээний систем яг гарсан яг цоошин нэрээ гарахдаа ер нь Америкт хамгийн түрүүнд хэрэгжээд тэгээд дараа дараагийн апдейтүүд дээр бусад орнолоо ингэж ер нь бол жоохон түгэж эхэлдэг. За мессежтэй холбоотой ямар зүйл нь яг өөр болж байгаа вэ гэхээр за одоо таны илгээсэн зураг одоо ямар зураг явж байгаа, ямар зураг одоо гар утсаар чинь хүлээж ирж байгаа гэд одоо iMessage ирж байгаа шүү. iMessage дээр ирж байгаа гэдгийг одоо таньдаг болсон. Ялангуяа ямар зураг таньдаг вэ гэхээр ер нь бол хүний ийм нүцгэн зургийг ер нь бол одоо тийм таньдаг зүйлтэй болсон юм байна. За тэгээд яг юу вэ гэхээр одоо жишээ нь тухайн iPhone-ыг одоо хүүхд өөрийнхөө бүртгүүлсэн Apple ID-гаар хэрэгжүүлж байгаа гэж бодоход тэр хүүхдийн гар утснаас явуулах зургийг эсвэл тэр хүүхдийн утас руу одоо ирж байгаа зургийг хэрвээ ингээд одоо жоохон том үний агуулгатай зураг ингээ байвал одоо утсан танаад одоо ингээ тийм алерт юм гаргадаг одоо тийм одоо шинэ юм нэмэгдсэн юм байна. Тэгээд ер нь бол одоо ер нь цөөхөн оронд байгаа. Тэгээд ер нь цаашдаа тэгээ бүх орнолоо тэгээ болох бах. Тэгээ иймэрхүү чухал бас ингээ зүйлсээд ингээ нэмсэн байна. За тэгээд дараагийн өөрчлөлт юм Apple Pay дээр байсан. Одоо Apple Pay дээр өөрийнхөө картыг бүртгүүлээд ашигладаг хүмүүст одоо яг зүүн дод болон баруун дод болон нэг шин товч нэмэгдсэн юм байлээ. Тэрний үед тэгэхээр мөнгөний хүсэл дэлгэх эсвэл мөнгө илгээх гэсэн одоо хоёр одоо цэс нэмэгдсэн юм байна. За тэгээд зүгээр юм дефолт гомтой App Store-оор яг одоо харангуут одоо яг дэжээ доош хөдөлгөнгүүд тэр нэг цаатлаг нэмнэ ингэж гялц тийм ээ. Тэрийг одоо би сая л анзаарлаа. За тэгээд ийм өөрчлөлт орсон юм байна. За тэгээд ер нь бол Apple Pay дээр нэмж хэлэхэд ер нь бол Apple Pay дээр бүртгэгдэж болох одоо банкнууд одоо кредит картны одоо нэг тийм чагсаалт байдаг. Тэр боломжтой банкнуудын л одоо картуудыг ер нь бол одоо бүртгэж болдог гэсэн үг. Ер нь бол Монголын банкнууд ер нь бол байдаггүй. Тийм болохоор ер нь бол бидэртний хамаагүй бол одоо мэдээлэл байсан. За ингээд яг зургийнхаа аппликейшн руу ороод яг одоо For You гэдэг дээр нь дарангуут одоо ийм цэснүүд байдаг. Одоо Memories гэдсэн дээр нь яг өмнө нь бол яг шууд цуг одоо яг тухайн өдрийнх нь мэдээлэл нь тухайн газрынхаа мэдээлэлтэй цуг гардаг байсан юм байлээ. Тэгээд ер нь бол тухайн одоо газрынх нь мэдээлэл ер нь бол харагдхаа байсан гэсэн үг. Зөвхөн одоо тухайн өдрийнх нь тухайн мэдээлэл одоо гарч ирдэг болсон юм байна. За дараагийнх нь яг юу вэ гэхээр одоо яг гуравдагч төрлийн юм одоо яг хөгжмийн талаар аппликейшн татаад ашиглаж байхдаа тухайн яг одоо тэрэн дээр татагдсан дуунуудаа тоглуулахад удаан юм уу хурдан тоглуулж болдоггүй байсан байлээ. За тэгээд 15 тав дээр ингээд гуравдагч одоо яг одоо music гэдэг энэ дефолт app-аас бусад татсан аппликейшнүүд нь одоо ингээд яг хурдаа тохируулж одоо сонсох боломжтой болсон юм байлээ. За тэгээд энэ нь бол уг нь бол өмнөх 15-ийн эхний вершнүүд дээр бол байсан юм байлээ. Тэгээд 15 4 дээр тэр одоо зүйл нь даахгүй болсон. Тэгээд эргээд 15 50 таар байлаа. Тэр нь ингээд эргээд ингээд орж ирж байгаа юм байна. За энэ ярьсан зүйлийг би өөр надад хидчнээ удаа ярьж байгаа бол мэдэхгүй байна. 15 нь л гарснаас хойш юу нэг багтаамжны асуудал юу нь бол айгүй их байсан. За ер нь бол одоо ер нь ерөнхийдөө 15 тав дээр ямар байгаа вэ гэхээр ороод яг шинээр одоо ингээд яг цоош нэр ингээд уншуулгангууд ямар ч гэсэн өмнөхөөсөө бол хамаагүй бол хурдан уншиж байгаа. Тэгээд ямар ч байсан одоо энэ бол яг ер нь бол нилэн гайгүй ер нь засагдаж ирж байгаа шүү байна. Ер нь бол өмнө нь бол амар удаан уншдаг байсан. Ерөнхийдөө бол одоо хуучны утаснууд дээр шинэ утаснууд дээр ч ер нь бол айгүй хурдан ингээд уншдаг болж байгаа юм байна.
За тэгээ ер нь бол апдейт болгоо ер нь бол аюулгүй байдлын үүднээс яг одоо iPhone дээр ч уншиж байгаа кодыг ер нь аль болох л одоо сайжруулж л ирдэг ер нь аль болох л одоо хамгийн сайн хэлбэр руугаа л одоо дөх хийх хэрэгтэй одоо дараагийн iOS 16 гарахаас өмнө за тэгээ тэрнтэй мөн адилхан одоо 15.5 бас одоо 15.4-ний дээрх дутууд дулмиг зөвлсийг одоо сайжруулах гээд одоо бас ингээд бас одоо iPhone дээр одоо ар талд нь одоо сайн ажиллах кодуудыг бас ингээд нэмж өгсөн гэсэн одоо мэдээлэл байсан. За тэгээд ямар ч байсан 15.5 дээр яг юу нь бол бас яг хангалттай их гоё зүйл даахгүй ч гэсэн за бас хөөрхөн боломжийн хід хідэн бол одоо зүйлс одоо нэмэгдсэн байна. Яг бас би бас арайч ийм их юм бол нэмэгдчихэж бас арай бодоагүй. За тэгээд үргэлжлүүлээд одоо батарейн дээр нэтүүлээ ярьцгаая. За сарын өмнө 15.4-ний гарахтаа ер нь бол яг батарейн бас яг зарим утсан дээр бас мэдгэдэггүй заслаа гэж ер нь айгуу таатай одоо мэдээтэй апдейт болж ирсэн. За 15.5 дээр ер нь батарейн яж байгаа гэхээр ерөнхийдөө бол дахиад ер нь бол батарейн дийлэнх хүчнүүд дээр жоохон сайжирсан маяг юм байсан. За ер нь хэр хэмжээгээр вэ гэхээр ерөнхийдөө дунджаар бүх iPhone дээр ер нь бол 0.12 хавиар батарейн бол 15.4-нийгтэй харьцуулахад 15.5 ер нь бол бас сайн гэж гарсан байна. За энэ бол бас ингээд дахиад авууштай болчихж байгаа. Ер нь бол хэр багтаа ер нь бол ингэж апдейт болгон дээр ингэж одоо үргэлжлүүлж ингээ 2-3 апдейт ингэж одоо дамнаж ер нь батарей ер нь бол ингэж нэг сайжирдаг гэдэг юм ер нь бол байдаггүй. Яг 15.4-нээс батарейнаас ингэ одоо ялангуу 0.12-аар сайн гэж одоо тийм дүгнэлт гарсан байлээ. За тэгэхээр энгийн үнээр бол одоо ер нь бол тэр бол нэг мэдгэдэггүй гэсэн үг. Зүгээр яг тоогоор нь яри гэвэл ер нь тийм одоо тоо гарч ийсэн. За хурдны үед ярихад бол жоохон муу мэдээтэй. За хурдны үед 0.8-аар одоо дийлэнх хүчин дээр дунджаар бол одоо хурдан багассан гэсэн одоо тооцоо гарсан байлээ. За гэхдээ хүн одоо энгийн одоо хүн ингээд уцаа одоо ашиглаж байхад ямар ч үсэн тэр 0.8 гэдэг чинь 100 орны наривчлалтай одоо наривчлалтай одоо хурдыг одоо энгийн хүн бол одоо мэдэрнэ гэж байхгүй. Гэхдээ ямар ч үсэн нэг ялмгүй удаан болсон гэсэн үг. Яг шинэ одоо нэг 2-3 жилийн настай iPhone-ууд ер нь бол яг гайгүй нэг мэдрэгдэхгүй. За ер нь бол 6S-с 8-ийн оронд барьж байгаа хүмүүс дэр ер нь бол нэг ялмгүй мэдрэгдэх бах. За тэгээ апдейтивд бол одоо ийм байна. За тэгээд апдейтийг нь зөв үү буруу юу гэж одоо асууж байгаа. Ер нь бол айгүй амархан би одоо бүх бичлэгэн дээр л хэлж байна. 15 лу огт апдейт хийгээгүй 14 дээр үлдсэн хүмүүсээ бол одоо тэр чигээр яг одоо үлдэл гэж би хэлээд хэлээд байгаа. За 15 лу нэгэн апдейт хийцэн ууц байвал угаасаа л аль болох хамгийн сүүлийн 15-ийнхаа хувьд руу шилжих зүг. Тэгэхээр одоо тэгж хэлнэ. За одоо 15.5-ийн дараа ер нь бол 15.5.1 гарах нь эсвэл 15.6 гарах нь ямар ч байсан 15.6-гийн эхний бета нь бол гарсан байлээ. За тэгээд одоо ямар ч байсан энэ апдейт талаар бүх зүйлийг хэлээвэл одоо ийм байна. Тэгээд бичлэгийг үзэн баярлаа. За тэгээд баяр та. За та нар санаж байгаа бол яг миний яг 9 сард гаргасан хамгийн ихний iOS 15-ийн бичлэг дээр одоо энийг хэсэг дээр нь яг нэг интернет гүүгээр яг Siri-г ашиглах одоо хэсэг дээр би яг тухайн үед миний утсан дээр болохгүй байна. За тэгээд бол нэний яг удаа хүлээж исэн гэж одоо би яг ярьсан байгаа. За тэгээд сая нэг ойролцоогоор нэг 1-2 өдрийн өмнө би яг интернет гүүгээр Siri-г ашиглах боломжтой байсныг одоо бүр хаа байсан одоо яг 2-7 үл мэдчих авч байгаа юм л та. Тэгээ би одоо боо юм болоод одоо та нарт одоо энэ чухал зүйлийг одоо нөхөж одоо та нарт ярьж өгөх гэдэг одоо сууж байна. За ер нь бол тухайд бичлэгэн дээрх миний гарах iPhone 7 Plus байсан A10 чиптэй. За интернет гүүгээр Siri-г ашиглахын тулд хамгийн доор ээж A12-ийн чиптэй байх хэрэгтэй байлээ. За тэр нь ямар гар утснуудаас эхэлж байгаа вэ гэхээр iPhone 10R, iPhone 10S, iPhone 10S Max. За тэгээ iPhone 11-ийн бүх загварууд, за тэгээ iPhone 12-ийн бүх загварууд, 12-ийн бүх загварууд, 13-ийн бүх загварууд, за тэгээ 2-р хувийн iPhone SE, за тэгээ 3-р хувийн iPhone SE бол дэмжигдэн. За iPad-нууд дээр ярахад 5-р хувийн Door Edge, 5-р хувийн iPad mini. За Door Edge 3-р хувийн iPad Air, за тэгээ Door Edge 8-р хувийн iPad, за тэгээ хамгийн ихний үеийн iPad Pro 11 инчих, тэг болон түүнээс хоших. За тэгээд 12.9 инчтэй iPad Pro 3-р үеийнхээс хоош гэсэн одоо Apple-ийн төхөөрөмжүүд дээр бол энэ ажиллах юм билэ. За ер нь бол Apple Watch болон одоо MacBook дээр ер нь бол энэ одоо
орон бол байхгүй. Зөвхөн сая миний дурсан iPad-ууд болон iPhone дээр л зөвхөн интернетгүйгээр одоо Siri-г ашиглах болно. За тэгээд та нарт одоо ямар ч яаж ашиглах юм та нарт харуулъя. За одоо яг миний гарт барьж байгаа утас яг iPhone 13 гэдэг одоо загварын гар утас байна. За яг хамгийн одоо та нарт ингээ харуулхад одоо ямар ч хэлсэн Wi-Fi нумтрастай, одоо огт интернет байхгүй гэсэн үг. За тэгтээ одоо яг iPhone 10s-с одоо доошх одоо iPhone 10 ч юм уу, iPhone 8 ч юм уу, iPhone 7, 6s барьж байгаа хүмүүс энэ бичлэгийг одоо үзэж байгаа бол сэтгэлээр бити унараа та нар зүгээр интернеттэй орчин Siri-г ашиглаж болно шүү. Одоо сэтгэлээр огт бити унасаа гэж одоо хүсэж байна. За тэгээд үргэлжлүүлж одоо ярихад ямар ч одоо ингэ Wi-Fi унтраацсан. За тэгээд A12-ын чипээс хаших чиптэй гар утас барьж ивэл ер нь бол тэгээд шууд болно. Ер нь бол би нэг хамгийн их яг нэг 7-14 оны юм туршихтаа л одоо амар гой санагдсан. Ер нь л ойрд би ингэж яг үйллийн системээс ингэж бол кайф бол одоо аагүй амар удсан байлээ. Тэгээд ямар ч байсан маш их таалагдсан. Тэгээд ямар ч одоо энэ нөхөж хийж чадаад бол одоо маш их баяртай байна. За одоо жишээ нь ямар одоо үйлдэлүүд хийх вэ гэхээр хамгийн энгийндээ одоо жишээ нь югдчих чинь одоо аппликейшн нэх үйлдэлүүдийг хийх юм байлээ. За одоо жишээ нь хамгийн ихнийх нь open settings хийм бол одоо ямар ч settings нээж байгаа. Ямар ч Wi-Fi тохиргоо бол байхгүй шүү. Бүгд offline. За, эсвэл одоо сэрүүлэг тавих те. Set an alarm 9 a.m. I set your alarm for 9 a.m. tomorrow. За, ингээд сэрүүлэг тавьж байгаа. Бас одоо нэг Set 5 minutes timer. 5 minutes starting. За, ингээд одоо яг timer тавьж байгаа. За, тэнгүүтээ бас одоо Turn on low power mode. Okay. Low power mode is now on. Turn off low power mode. Okay. I turn low power mode off. За яг идрэл нь ял та надад бол амар гой санагдаж байгаа. Интернет хэрэггүй юм ашиглаж байгаа нь ер нь амар гой санагдаж байгаа. За энэ нь бол юм байна. За тэгээ дахиад өөр юмнууд юу гэхээр надад бол яг одоо music нэрэл ямар ч app байхгүй. Уул нь бол play pause music гэж хэлэх юм бол одоо яг одоо тоглож байгаа дуугч мал одоо яг паузлж болон одоо буцаад одоо тоглоулдаг гоё минь надад бол одоо хөгжим алга тийм учраас ямар ч байсан танд хөдүүлж чадсангүй тэгэхээр ямар ч байсан чадна. За дараах нь юу гэхээр volume up. Okay. Media will play louder. За ингээд яг дуудлаа одоо чанга одоо дуугаа суулж чангалж болдог гэсэн үг. Volume down. Okay. Media will play softer. За эдрэл ингээ гоё юм. За дараах нь өөр гоё хийж болох зүйл нь юу вэ гэхээр тийм хүнлөө залах, хүнлөө мессежчих. За одоо ингэж би бол одоо ямар ч хэсэн одоо симээ хийсэн, эйрплейн одоо асгааг байгаа. За тэгэх юм бол одоо ямар ч хэсэн call. Who would you like to call? За хинлөө залах вэ гэж асууж байгаа. Тэнгүүд нь би нэрийг нэлээд ямар ч хэсэн одоо залгаж болно. За эсвэл одоо мессеж хийсэн ч болно. Send a message. Who do you want to send it to? To my mother. What do you want to say? За ингэж одоо яг мессеж хүртэл ингэж явуулж болж байгаа ма. За тэгвэл одоо яг та нар airplane mode асаачвал call. Who would you like to call? To my mother. To make a call, first turn off airplane mode. Тэгээд яг одоо өөрөнд телефоны холбогдлолтой үйл одоо хийх чийвэл ямар ч байсан одоо airplane mode бол унтрах хэрэгтэй. Тхиим болоод ямарсан сайн үйлдэлүүдийг одоо хийж болно гэсэн үг. За тэгээд хамгийн анхны нүг юу? Siri ч нүг iPhone 4S дээр зүг гарч ирсэн. За тэгээд iPhone 4 гараад iPhone 4S дээр их S бол яг юу илтгэж ирсэн бэ хэрнээ бол Siri илтгэж ирсэн. За тэгээд 2011 онд гарсан iPhone 4S гар утснаас хойш одоо жишээ нь 10.11 жилийн дараа ингээд одоо интернетгүйгээр одоо Siri-г одоо ингээд ашиглаж болдог зүйл одоо ингээд нэмэгдлээ. Ер нь бол за би бол хувьдаа бол 11 жил бол хүлээсэн ингээд хэлэхгүй. За би бол iOS 9-өөс хойш гэдэг чинь 9 10 11 12 13 14 15 гэдэг чинь ойролцоогоор нэг 6 7 жилийн турш ер нь бол Siri-г одоо юм интернетгүй орчинд одоо ашиглахыг одоо их удаан хүлээсэн. Тийм болохоор л одоо би одоо ингэж их одоо хүлээлт таалагдж байгаа мэгээр л одоо танарт ирээд байгаа юм л та. Тэгээ ямар ч байсан маш их баяртай байна. Тэгээ 11 жилийн дараа одоо иймэрхүү зүйл биелдэм байх. За би бол арайч 11 хүлээ өгөө 6 7 жил бол хүлээсэн байна. Тэгээд ямар ч байсан энэ зүйлийг одоо ашиглаарай одоо надад бол айгүй их одоо таалагдчихээн. Тэгээд
юмс юмслийг өгдөө үзсэн баярлаа.